За, энэ охин эрүүл чиглэлээс гарч ирсэн байгаа. Эрүүл чиглэлийн одоо асран хамгаалагч нь одоо энэ асран хамгаалагч нь болохоор зүгээр нэг чихэр тарааж өгчөөд тэр мөнгөний төгрөг авна. За, тэгээд эрүүл чиглэлээс гарч ирээд нөгөө юунаас гарч ирээд ингээд бичсэн байгаа. Нөгөө багш нь болохоор ээж гарч ирээд нэг нь гарч ирэнгүүт ээжийг нь олчихсон. Тэгээд энэ охин болохоор ингээд юу яаж бухимд ингээд аймар харамсалтай явдал болсон байна. За, тэгээд гоё байсан бол subscribe дараад лайк дараарай. Коммент хэсгэн дээр бичиж үлдээгээрэй. Баяртай. Дараа нь юу.